мэдээж дэмжлэггүй яах вэ? Гэхдээ нэг асуулт байна. Энэ техникийн тус цаагаар орж ирэх болтой юм шиг байна. Төсөв санхүүгийн үйлдвэрлэлийг сайжруулах хөдөлмөр эрхлэлтийг дэмжихэд зориулагдсан арга хэмжээнд зарцуулагдана гэсэн байх юм. Энэ дагуу одоо төслийн нэг жих юм уу тийм зүйлүүд байгуулах уу? Гаднаас одоо зөвлөх компаниуд орж ирэх үү? Гаднаас мэрэгчлэнгүүд ирэх үү? Энд дээр нэг хариулж өгөөч. Ер нь бол бид одоо энэ зээл тусламж төслийг техникийн тусцаанд авдаг бол болмоор байна. Одоо бодит жоохон үйлдвэрлэл авмаар байна. Баялаг бүтээхэд дэмжлэг болгосон ийм зүйлүүдээр авмаар байна. Бодит үйлдвэрлэл нөгөө нэг жидүүдээр авмаар. Тэрхүү болохоор одоо ингээд нэг гаднаас нэг мэрэгчтэй орж ирдэг. Эсвэл нэг хүн дээр одоо зэрэглээ ингээд мэрэгчлээ орж ирдэг. Баахан цалин хөлсөнд явдаг. Тэгээ нэг цаас үйлдвэрлэл явдаг. Тэр цаас нь буцаад ерөөсөө хэрэглэгдэх юм байхгүй. Тэгэл хай. Гаднаас орж иж байгаа зөвлөх компаниуд нэг өндөр мэрэгчлэнгүүд орж ирдэг. Одоо өнөөдөр бол монголчууд өөрсдөө заалах нь ихээ заадаг болгоод явж байгаа шүү. Орж ирээд бид нар заах гэж орж ирээд бид нар заалаад болоод буцаа заагаад бид нар бараг юм сураад гарч байгаа шүү зарим газар, зарим салбарт. Тийм болохоор одоо энэ ирж байгаа энэ зээл тусламж энэ санхүүгийн дэмжлэгүүдийг техникийн тусцаанд авдгаа юм бол болиё гэсэн юм санаатай байна. Та энэ дээр ямар ч санаатай байна. Бидний өөрсдийн төрийн байгууллагын бидний өөрсдийн мэрэгжил хэрэг хөндөр байгаа. Одоо тэгээд 90-аад оны шиг дахиад техникийн тулцаа аваад ингээд цаас үйлдвэрлэл зүйл хашаага дад хийгээд идэх цаг чинь одоо байгаа юу? Одоо өнгөрснө гэдэг нь асуудал. Хоёрдугаар дэлхийн худалдааны байгууллага гэж байгаа. Сая би өмцөгтөг шүү яг энэ талын зүйлийг одоо дурддаг шиг боллоо. Бид нар гадаадад экспортод гарах ийм хөнгөлтүүдийг нэлээд авах хэрэгтэй байна. Галийн болон бусад татвар дээр хөнгөлтүүд авах хэрэгтэй байна. Идэх хэрэгтэй байна. Импортын бараагаа нөхдөг үйлдвэрлэлээ дотооддоо хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Ингийн тул зарим газар одоо импортын бараагаа дотооддоо үйлдвэрлэх юм бол импортын бараа дээр тодорхой хэмжээний гай татвар нэмэгдүүлэх ийм одоо зайлшгүй шаардлага байж байна. Өөрөлдөө дотоодын зах зээлээ хамгаалах зайлшгүй шаардлага бидэнд гараад байна. За тэгээ энийг хийх гэхээр цаана дэлхийн худалдааны байгууллагууд ирсэн дэлхийн худалдааны байгууллаас гарсан зашмын дагуу бид нар энийг хийж болохгүй гэсэн ийм зүйл дээр очиод хадмарлаа. За Европын холбоотой байгуулсан энэ гэрээ хэлцүүдээр ийм зүйлүүд байнгүй юу? Ер нь цаашдаа дэлхийн худалдааны байгууллага дээр бид нэг шатуу хараа хяналтанд байгаад ах цаашдаа хэдийн үр шлийн шараа хяналтанд байх юм. Дотоод зах зээлээ хамгаалах ийм зохицуулалтууд, хилгайлийн зохицуулалтууд хийх боломж олцоо бидэнд байнгүй юу? Энд дээр нэг хариулт өгөөч. Ийм хоёр асуулт байна. Баярлалаа. Хөрлөө одор сайд асуулт нь юу вэ? Зэрэг хоёр асуулт байгаа. За эхний асуултанд нь хариулъя. За эхнийх нь бол энэ дотооддоо төслийн нэгж одоо байгуулж ажиллах уу гэсэн юм зүйл байгаа. За ер нь бол энэ дээр төслийн нэгж бол байгуулж ажиллахгүй. 43 сая нь өөрөө шууд төсвийн дэмжлэг маягаар орно. Үлдсэн Европын холбоо нэгдсэн үндэсний байгууллагын одоо холбогдох байгууллагуудаас хэрэгжүүлж байгаа төслүүдийг одоо дэмжих, одоо хамтран санхүүжүүлэхдээ оролцоод явна гэдгийг бол хэлмээр байна. За дараагийн асуудал бол энэ бусад орнуудтай галийн татварыг одоо нэмэгдүүлэх замаар одоо үндэснийхээ үйлдвэрлэлийг одоо хамгаалах, дотоодынхаа аж ахуйн нэгжүүдийг бас энэ хамгаалах гэсэн ийм бодлого байгаа. За энэ дээр яг одоо би дахиад одоо гадаад хэргийн яам бол энд манай гадаад худалдааны бодлогыг хариуцж ажиллаж байгаа. За энийг одоо тодорхой хариулах нь бол зүг баха гэж би бодож байна. Яагад тэгвэл өмнөөс нь хариулж болох байх. Гэхдээ одоо хариуцсан ажлаараа маш тодорхой хариулт өгч явах нь зүг болов уу гэж би бодож байна. Ингээд дэлхийн худалдааны байгууллага за энэ энтэй холбоотой асуудлуудыг гадаад хэргийн яам одоо тайлбарлал илүү зүг болов гэж би бодож байна. А ер нь бол ийм байгаа мó. Одоо ер нь цаашдаа бид нэр яг техникийн тусцаа авах уугүй юу гэдэг юм байна. Би бол яг зарим салбар дээр бол заашгүй авах шаардлагатай гэж үздэг. А зарим дээр одоо яг Батэрдэн гişний хэлдгээр
Манайхан бол өөрсдөө бол хангалттай сайн. Одоо чатаад явцдаг ийм зүйлүүд байна. Тухайлбал одоо би өнгөрсөн хугацаан дээр энэ татварын чиглэлээр хамтарч ажиллах чиглэлээр техник тусалцаанууд явсан. Ялангуяа энэ олон улсын хамтын ажиллагаа эд өрнөж байгаа энэ глобалчлал үед бол энэ татвараас зайлсхийх зүйл дээр яа харахгүй бид нар техникийн төсөл авч хэрэгжүүлж хийхгүй бол энэ татвараас бултдаг арга бол бид нар сайн мэдхгүй байхад дэлхийн дээр улам нарийнсцэн байдаг юм билээ. Яг ийм тохиолдолд техник тусалцаа аваад бусад орны одоо алдаа оноог богино хугацаанд сураад сургамж аваад тэгээд тэр бусад орны алдааг өөр дээрээ давтахгүйгээр харин бусад орнуудын олсон алдаа амжилттай зүйлүүдийг өөр дээр ашиглаа явуучих ийм зүйл үү. Тэгэхээр техник тусалцаа юу одоо зөвлөх ийм төрлийн ажлыг бол яг тухайн салбараас ямар асуудал дээр вэ гэдэг дээрээ анхаарат харгалзаж үзэж хагаад авах үгүй шийдэд явах юм байна лээ. Олон салбар дээр бол монголчууд бол мундаг сайн байдгийг байдаа гэдгийг би хэлмээр байна. За Батэрд нь Жадамбын Батэрд нэг шүний минут бол. За зос санал нэгж яах шиг байна. Зарим салбарууд дээр бол техникийн тусцаа хангалттай шүү. Одоо бидний одоо төсөөм зам тээврийн салбар дээр бол манайхан маш өндөр болсон. Гаднаас орж иж одоо техникийн тулцаа өгөх бид нэр зөвлөх нь итгээл бид нар зөвлүүлээд ажил сураад явж байгаа ийм одоо зөвлөх компаниуд төрөл байна шүү. Тийм болохоор яг нарийн хаан техникийн тулцаа ах уу хаан бодит тулцаа ах уу гэдгээ бол цаашдаа ингээд ялгаж явсан дээр баха гэж. Хоёрдугаар нь ер нь бол зүгээр бас санитар хөдөлгааны байгууллагатай холбоотойгоор дотоод зах зээлээ одоо хамгаалах, дэмжих, дотоод зах зээлээ үйл ажиллагааг дэмжихэд бол галийн зохицуултууд хийх зарим бараа таваар дээр бол одоо орж ирхийн тодорхой өндөр төвшөнд галийн татврын авдаг болгож дотоод зах зээлээ бол нэмэгдүүлэх дэмжих энэ бодлого дээр бол бас сангийн ам маань бол нэгэн санхүү мөнгөний үйл ажиллагаа зохицуултыг хийж байгаа юм чинь бас тодорхой хэмжээний бодлого гадаад харилцааны яамтаа бол хамтарч бодлого аваад явах зүйтэй байхаа гэж бодож байгаа. Төхөө бол зөвхөн гадаад харилцаа гэдэг утгаар нь гэлээ тэ санал асуулт өгнө гэж байна. За эхлэн хүшүүн замбын